За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. За, тэгэхээр нөгөө тэнэг хүүхдийн маань part 2 ороход бэлэн болсон байна. Өмнөх бичлэгэн дээр бол 3 4 хоногийн өмнө би YouTube channel дээр бүгдээрээ татсан байгаа, энэ part 1-ийг татсан байгааг та нар мэдж байгаа. Тэрэн дээр бол бараг 3000 хэдэн зуун үзэлт аваа, 3200 300 үзэлт аваад би бол баярлсан байгаа. Тэгэхээр part 2 хүмүүсийн хүслээр оруулах гэж байна яг одоо. Гэтэ нэг юм хэлье, guys. Бүр манай энэ сувг дээр 1% ч бүр хүрэхгүй, 1% ч хүрэхгүй, бүр subscribe дараагүй нэг бодлоо. Бүр 0.99 0.9% гэж бод, guys. Бүр 1% ч, 0.1% ч хүрэхгүй байна. Тэгэхээр яг үндэ 10% хүрсэн бол манай channel дор хаяж нэг 10,000 subscribe-тай байх байсан. Тийм, яг үнэндээ. Тийм. Тэгэхээр яг бол subscribe дараад өгөөрэй гэж хүсье. Subscribe дараад ах тусам улам их урам зориг аваа. Та нарын subscribe дээр бол айгүй их урам зориг аваа. Ер нь нэг олон оролдон видеонууд айгүй их өдөрт 4 5-аар чамайг их орох болно. За, тэгээ шууд бичлэгэндээ орцгоё. Аа, за, шууд энэ дээр дарааш, guys, тий. А, part 2, одоо би энэ тоглоомыг бүр хоёр дахь тоглох гэж байна гэж бод. Энэ дуу муу зүгээр л үү дээ. Йоо. Хэтэрхий чанга бол миний хоолойг даваад бас хэцүү шттэ. Нэг сонин хүүхдийн тоглоом. Одоо бүр хүүхдийн тоглоом тоглоод явж байна, guys. За, гэтээ өмнөх part 1-ийг бодвол сайжирсан байхаа гэж бодож байна. Тийм ээ. Нэг дээр бол би бүр амар явгаадсан тэхүү, guys. Ер нь амар карма үзсэн байх гэж бодож байна. Та нар нөгөө baby юу лээ, а, Escape the Baby-г, тэр part 1-ийг үзсэн болгонд л тийж бодож байгаа. Айгүйх карма үзсэн. За, тэгээд нөгөө онгоц чинь байна. Оо, shit, яг амжиг багт нь хүүхдийн жаалын авто онгоцон дээр суучлаа. Яг эргэтэн суухсан. За, яг энэ дээр. Өө, зүйтэй. Өө, за за. Юу, үсрэг үсч, guys. За, үсрэг багт арай шүү, guys. Йоо, ингэж дийл нэг бодлын Escape the Baby гэдэг энэ монголчууд зохиосон тоглоом нь ямар амар дийлдрүүлд юм бэ те, манай монголчууд зохиосон штэ. Тийм. Манайхаа update оруулмаар байна. Тэгэхгүй бол энэс би бүр бас л чадахгүй байна те. Oh no, guys. Та нар бас энийг тоглодог гэж магадгүй. Тэгэхээр л надад л айгүй л ер нь айгүй бэрхшээлтэй л юм. Яг ялангуяа үсэрч харих дараа. Oh shit, guys. Oh shit, guys. Ямар амар яг сүүлих дээр л яагаад байгаа байхгүй юу? Аа, за за, угаасаа ер нь эргэмдэр ер нь үсрээд, oh no. Хогийн тоосго. Бэлтаач юм уу? Oh no, guys. Амар хэцүү юм а те. За. Okay. Okay. Oh shit, guys. За, энэ хэсэг л надад амар хогийн момент гэдэг шүү. Бидний нөгөө шаварма заварма гэд сонин сонин бас л тоглоом байдаг штэ. Тэд тэр шиг л хөгийн биш шүү ёо. Аа, за за, ашгүй дээ. Йоо, ямар их давж иж болов. Бараг speed run хийнэ гэж худлаач юм шиг нэг бодлоо. Йоо, яана яа тах. No, guys. Oh shit. Айгуу л олон удаа оролдох юм. Нэг бодлын, guys, нөгөө заваа хүүхд чинь хөөш те. No, guys. Яач юу? Яач юу, guys? Юу, хаач, яач юу, яач юу? No, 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 тогтоо шүү, guys, тогтоо шүү, тогтоо шүү. Тогтоо шүү. Oh shit. Damn, bro. Ямар үзээтэй юм бэ? No, guys. Йоо. No. Амар tilt юм бэ, guys. Оо, за, okay. Олон удаа Үсрэхээ даръя л да. Эсвэл no guys, би бүр амар сугарчихжээ. Йоо. За нөгөө гад. Оруулаач тэгээд. Йоо, зайлаа. Зүгээр унаад өгсөн мэн дээр. Йоо, амар хог юм а guys. Аа, за за тийм байлгүй дээ. Йоо, тийм байлгүй дээ. Арай арай те манайхаа. За одоо энэ дээр энэ юмн дээр хамрын хамар ухтах хөвөн бай те guys. Хүүхдийн хамар ухтах хөвөн бай. За одоо энэ дээр ч дандаа тийлдэр мэргүй л шүү. Guys үсрэхэл одъё, үсрэхэл одъё. За өөрийгөө бамплчиж байгаа тий. Okay. За тэгэхээр шууд шатаага. Йоо, энэ бол миний хамгийн харал хийсэн тоглоомод нэг бас шаварма шиг адилхан болж таарлаа guys. Йоо, шаварма эдэр баг одоогор part 7-т явчихлаа шүү дээ. 30 like хүрвэл part 8-ыг оруулна гэж бүгдээр шийдсэн байгаа. Гэхдээ тэр видео 17 like таагаа. Тааж. За хүүхэд хаа. Би чамд бол хуурдахгүй аа, bro. Эхэ. Заавал өнгөрч явхаар л босдог. Чи яг хүүхэлтэй юу? Эсвэл Анабел үү? Эсвэл Жаки юу? Хүүхэлтэй юу? Зүгээр аа, жинхэнэ хүүхэд үү? Мэдэхгүй л юм. Би чам зүгээр дунд туруул өгөхөр юм шүү дээ. Дахиж ийм тоглоом тогломооргүй байна. Яг хуу та нар зүгээр like аа дараад тэр like үнэхээр 40 like давсан болохоор л би part 2-ыг та нарын хүчлээр оруулж байгаа шүү. За guys. Тэрнээс бол дахиж энэ тоглоомыг тогломооргүй. Амар над тохирохгүй tilt ний л золиг юм байна. Нөө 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 нөө. Уйл. Уйлаа. Уйлах чинь над хамаа байхгүй. Хамаа. Нус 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 нус. Йоо. Залгуур. Хүүхдийн залгуур. Хоолойд нь орчлоо. Ходоод. Хаа. Ийм ходоод гэж харагдаач те guys. За энэ бас нэг заваа юм байгаа. Энэ ээж аав одоо юу гэдэг хүүхдтэй. Tilt эрхгүй guys, no. Үнэхээр хогийн tilt ний мэдрэмжтэй л юм. No. Амар гоё болсон шүү guys. Tilt эрхгүй, tilt эрхгүй, tilt эрхгүй, tilt эрхгүй. Үнэхээр tilt эрхгүй надаа. Мань мэдэн tilt эр чансан. Тийм ээ. Йоо. За яг уу ганц удаа tilt эрч болно. Гэхдээ дандаа tilt эрмээргүй байна. No. За. Okay. Йоо, яах. Би яг уу энэ ногоон юм дээр чинь харайгаа болоод нөө. Ногоон юмыг чинь бол харайгаад cheat мэтлээд бол болоод байгаа байхгүй юу? Тэрнээс бас бусд нь ёо энэ л мөчүүдийн л хооронд бид нэр ёо үсрэг хийсэн юм а guys. Ёо зайлаа guys тэ энэ тоглоом. Өстой үүлээ үзчих юм аа ёо. Баг геометри dash dash үгүй юу? Dashboard guys ёо. Нөө би яг яах ёстой юм. За энэ энэ метлийн юм бол болчиход байгаа маа. За одоо бүрт хилдэрнэ. No, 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 no. No. Yes. Кек юу нөгөө хогийн хүүхдийн бөбөг ирж байна guys. Энд нэг чихмэл бамбарш байна. За би бол өгөхгүй. Та нарын мити суг. А guys, өмнөх бичлэгэн дээр чинь Scare the Baby чи яг энэ дээр би ингээд шантраад ер нь tilt дээр зогссон тий. Одоо бол энийгээ тавчиж байгаа шүү. За одоо арай гайгүй байх гэж бодож байна. Энэ юу вэ? Одоо бүгдээрээ энэ зай хогийн энэ ходоодоос нь гарахыг бодъё хүүхдийн. Мань мэдтнаар зүгээр нэг нийт нийт байвал гарнаад марнаад байвал энэ хүүхдийн ходоодыг шууд л зүгээр шатаан штэ. Яг хөө тэгээ тоглоом л юм да. Би чинь тоглоом юм мэдгүй. Та нар ч Тоглодог байх. Би ерөөсөө мэдгүй ёо. Энэ юу вэ? Химийн бодис юу вэ? Энэ юу вэ? Ногоон хөлтэй бүршгэл мэл ах шиг. Нөө намайг бүр халтраад цаанаас маань унгаагаад байна уу? Тэр ардаа ингээ хаацлаад байгаа байхгүй guys. Одоо энэ дэр үсрэн өстэй. Үсрэн гэж хэлээч. Йоо. Зөө юм а guys. Үсрэн гэж хэлээч. Аа за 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 яг унахч ёо. За энэ товчийг дарсан guys. Энэгээр ямар нэг юм хийх юм бах та. Алив. Build here гинэ. За okay. Аа за энэ дэр ингэ тавиад зам үсгчих юм биш та guys. Okay. За зарим зам нь гэ бэлнэ үү guys. За нөгөө замаа өө shit. Dumbass bro. Йоо. За чи дахиад нэг шат авах хаа. За бараг энэ 2 3 шат бараг хэрэгтэй болох юм шүү. Буцаад энэ замаараа хараад буцаад замаараа яваад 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 яваад. За чи энэ хэд вэ? Бараг 3 4 хэрэгтэй болох юм шүү. За дахиад нэг хэрэгтэй болох юм шиг байна. За дахиад явсан. Өө shit. Oh no shit. За. За дахиад нэг. За дахиад аваа яв, аваа яв. Аваа яв guys. Би тэр одоо тэлтрэхгүй. Ийш ийш дээш дээш bro. Okay. За ингээд замаа амжилт юу вэ харандаа юу guys. Pencil pencil ёо энэ үхээсэн юм. Хүүхдийн шүлс үү? Шүлс рүү н орчих юм шүү. Гарцсан уу? Йоо би тоглоом бичсэн ойлгохгүй байна guys. За dash speed ёо. Гүйсэн юм тааж. За энэ юу background дээр амар гарч ирээд байна. Аа за okay. Гөө үсэрсэн. Аа нөгөө Paris Pearson-тэй айгу төстэй юм байна. Гэхдээ тэрнээс арай нэг жоохон хэцүү. Дүрс зураглал болон график нь арай өөр талдаа тий. Тий над тэр бол надад амархан байсан. Тэр Paris Pearson дээр манай бүгдээр давсан шүү дээ. Энийг бол би давна гэдэгтээ нэг амар сайн итгэлтэй биш л байна да. Go. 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 Go yo shit. Ямар амар тэлтрүүлт юм бэ? Bro ингэж тэлтрүүлмээргүй. Арай шүү. За за тэгээд манайхаа нэг like болон subscribe дараад өгөөрэй гэж үнэхэр хүсэж байна. Өөр юу ах вэ те? Аа нөгөө хүүхэд guys яана. Яана нөгөө хүүхэд. Чи над нусаа арчичвал зүгээр юм да. Авар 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 аваа аваач. Үхэж ах юм дөө. What the fuck? Энийг дэлбэлэх юм байх та. Аа хүүхэд ороод ирсэн. Хэдэн хүүхэд вэ? Яана. Яга хувцастай хүүхэд. Улаан хувцастай хүүхэд байна. Улаан хувцастай хүүхэд. Яга хувцастай хүүхэд халзан дээр тэгээд цэгэр хувцастай бор борков ороод ирж байна. Аа тэгээд яана эргэн тойронд баахан хүүхдүүд нялгац байна. Миний цус өөрөө яваад байна. Яана үх үх. Чамаа бол ганц хийдлэн. Заа юу бүгдээ чи ганц л хийдлэн. Маа. Мөө. Мөө ханд. Яа маа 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 маа. Зүгээр үх. Маа маа. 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 Оо ард явж байна. Эргэн тойронд яг хажууд чамаагүй явахаар шүү. Үхэж ханд. Яана би өөрөө үхлээ guys. За би одоо ганц юм уу хоёр цугуулад өгнө. Тэгэхээр энд байгаа гаруудыг алчмаар байна. Хай байна уу байна уу байна уу байхгүй болсон уу? Оо за дуусчлаа ашгүй. Миний буу ачуу. За go guys. За ямар тач явсан ямар удаан юм те. Хааха мөн хэдэн Roblox-ын тоглоом ингэж залдах юм байна л да. Хаха. За guys, тэгээд shit. Бичлэгэн дээр тэгээд гоё гоё чанартай видео оруулах хүсвэл тэгээд бүгдээрээ санал авна. Тийм ээ, санал авна. За, удаж шүү. Йоо, за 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 за, гэлзалтаа ямар уддیں۔ Арай нэг гүүх мүх юм байхгүй юу? За, арт хүүхд юм шүү байна. Яна. Энэ хин? Хөөе. Жала. Йоо, би нэг хүүхд гэж харсан юм. За, энэ хүүхд, what the fuck? Нэр хүүхдсэн юм байна ёо. Тэнэг baby. За, гэхдээ манай монголчууд үнэхээр амар мундаг байна, guys. Бүгд бүтэн Roblox дээр байдаг, платформ дээр байдаг тоглоомыг бүр аюу гой wider wider аюу гой зохиож чадсан байна, guys. Тийм, аюу гой зохиож чадсан байна. Тэгэхээр гоё баяр хүргэцгээе. За, яатсан гэсэн үг үү, guys? За guys, тэгэхээр та нарын энэ part 2 гэж хэлсэн тоглоом дээр ямар ч давж чадлаа. Энэ бол би байна. Тийм, Roblox аватар харагдчихээн. Ямар ч тилдэрсэн ч гэсэн бичлэгээ зогсоогоод яв record зогсоогоогүй ч гэсэн бүгдээрээ давж чадлаа. Yeah. За, тэгээд үзсэн хүн болгон маань тэгээд like болон subscribe дараад өгөөрэй гэж хүсье. Манай сувагт бүр 0.1% ч бүр subscribe дараагүй ш. Бүр 0.9, баг 1% ч хүрэхгүй байна. Тийм. 1% хүрэхгүй байна гэхээр guys, арай газтай. За, тэгээд намайг дэмжиж тэгээд like болон subscribe дараад өгвөл улам их видео, улам их гой сонирхолтой контент, gaming видео орох болно. Тэгээ та нарын хүссэн үлээсэн Roblox болон өөрөөр horror болон аимшигын тоглоомууд, хүссэн үлээсэн тоглоомууд ч орох болно. За, тэгээд тэр дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зүр, bye guys.